алхахын хэлэнд юу гэж харагдаж байгаа гэхээр одоо нэр хүнд нунаад одоо олон удаа сонгогдсон тухайн тойрогтой бүр сонгогдхоо болцсон энэ улс төрчдөө өөр одоо аймагуудыг бүс болгож нэгтгэх замаар тэнд нэг шинэ байдлаар маш богинохон хугацаанд одоо нэг таньдаг сайд хийдэг гэдгийг ашиглаж таниулаад сонгуулах гэдэг энэ нэг далд тактик бол орцсон. А залуучуудад бол энэ удаагийн сонгуулийн үйл бол маш одоо сөрөг ийм болсон. Энийг бол нөгөө хит толгох өөрсдөрөө ингээд одоо хүч төрөөд энэ хуулийг бол батлуулж байгаа. Тэгэхээр Монголын ард түмэн ирсүү 88 жил нэг хүүхэд нэгдүгээр ангид ороод 8 төгсөж бүрэн дунд болсон эзэмших энэ хугацааны хооронд ард түмнийг яаж одоо ядуур болов, яаж одоо татгатан толгой энийг бас санд сонголтоо өгнө гэдгийг бас нөхдүүд мартсан байгаа гэдгийг сануулж хэлсэн.